Энээрэг сардаг сот бүтээлүүд. Сот зураачдын бүтээлүүд үйл явдал, байгаль, хүний гадаад төрхийг илэрхийлдгээрээ олон анхаарлыг татдаг төдийгүй шинжлэх ухаан тайлагдшгүй ямар нэгэн нууц зүйлсийг тэдгээрээ онцлогтой. Энэхүү тайлагдшгүй нууц нь баяр баясгалан ямар нэгэн далд санаа бүр үхэлж хэж болно. Альберт Ленардо да Винчигийн сонгодог бүтээл болох Жокондагийн хөргийг хүн төрлөختөн олон зууны туршид шүтэн бишэрсээр ирсэн. Үл таних бүсгүйн хөргийг сонирхон харсан хүмүүс нууцлаг инээмсэглэлт нь өөрийн ирэхгүй татагддаг гэхэд хэлсдэггүй. Агуу их зураачийн бүтээсэн энэ хөргийг олон хүн дуурайлах гэж оролдсон боловч нүд инээмсэглэлийнх нь нууцыг өнөөхөр нь тайлж чадаагүй юм. Гэхдээ Жокондагийн хөрг бусдын бахтлыг төрүүлээ зогсохгүй өөр мэдрэмжийг ч авч ирдэг байна. Энэ зургийн сөрөг нөлөөг урлагийн дээд бүтээлийг нүдээр үзэхээр ирсэн хэдэн 10 хүн биеэрээ амссан байдаг. Тухайлбал Францын нэрт зохиолч Фредерик Стендал зургийн дэргэд ирээд сайхан бүсгүй нүдийг удаан ширтэж, нууцлаг нэмсэглэлтэнд татагцсаар гинэ тухайн балартан унсан гэдэг. Ленардо да Винчи энхүү тайлагдшгүй зураг дээр чухам хийнийг дүрсэлсэн болох нь тодорхойгүй байдаг. Нэлээд олон судлаачид үүнийг Флоренцийн оршин суугч 26 настай Мона Лиза Герардийн хүрэг хэмээн үздэг. Тиймээс энэ бүтээлийг зарим хүмүүс Мона Лиза гэж нэрлэдэг. Харин орчин үеийн судлаачид агуу их пап 9-р Левийн хүү Жулиано Медичи нууц амраг Пачифика Бранданог дүрсэлсэн хэмээн шин таамаглал дэвшүүлсэн байдаг. Нэрт зураачийн сонгосон энэ бүсгүй царайлаг сэтгэл татам ухаалгаараа Итали даяар алдартай байсан ч санаа муутай нэгэн байсан бөгөөд алдарт зураач түүний хөргийг 61 настайдаа анх зурж эхэлсэн гэдэг. Харин сүүлчийн бодгийг тавих үед тэрээр 67 нас хүрсэн байлаа. Харамсалтай нь энэхүү хачирхалтай зураг түүнд аз жаргал авч ирсэнгүй. Тэрээр тэмдэглэлийн дэвтэртээ Пачификагийн нууц амраг Медичи намайг бүтээгэд сөрүүлчихлээ хэмээн бичжээ. Орчин үеийн тайлагдшгүй нууц судлаач Ленардо да Винчигийн бичиж үлдээсэн энэ үгийг дараах байдлаар тайлбарладаг. Пачифика бол нийтлэг энерги сорогч. Түүний ойр хавьд байсан хүмүүс хайлах мэт л болдог байсан. Түүний нөхөр Испани язгууртан өндөр албан тушаалд хүрэх үедээ өвд болсон бол алдартай нууц амраг Жулиано Медичи нь уушигны сүрвээ тусч таалал төгссөн. Пачификагийн хөрөгч бас энерги сорогч болон хувирсан. Сот зураач заримдаа энхүү сөрөг нөлөөнөөс болж өөрийн мэдлэггүй зурга ширтдэг байсан бөгөөд биерэ хөдөлгөж байж л үүнээс ангичирдаг байжээ. Тэрээр зурж буй бүсгүнхээ дотоод мөн чанарыг харсан төдийгүй түүнд гүн мэдрэмжээ зориулсны хүчинд зурганд болгож чадсан юм. Зөвхөн Жокондагаар зогсохгүй сот зураачдын бүтээсэн бүтээлүүд өөрсдөд нь болон үзэгчдэд гай зовлон заримдаа өгүүлж авчирсан удаатай. Орсын нэрт зураач Илья Ефимович Репин догшин Иван хүүгээ хөнөөс нь бүтээлээ төрөх үедээ алуурчин аавын гарын салаагаар урсах цусыг амьд мэд дүрсэлж чадахгүй нийлээд утсан гэдэг. Тэрбээр би яг л галзуурсан мэт ажиллаж байсан. Цаг мөч өнгөрөх тусам надад аимшигтай санагдаж эхэлсэн тул энэ зургаас нүрээ буруулж өөрөөсөө нудаг байсан. Энэ зураг миний найз нөхдөд ч тийм сэтгэл төрүүлж байсан юм билээ. Гэвч ямар нэгэн зүйл намайг зураг руу өөрийн ирэхгүй татаж би дахиад л түүн дээр ажиллаж байлаа хэмээн бичжээ. Дэн удаа Репин сүүх тэргэнд дайруулсан хүүхний нүүр царай цусыг үзээд биерийн хитгэн таталбараар өнөөх цусаа бүтээж чадсан байна. Гэтэл зураачид догшин Иваны хүү хунтайчийн дүрийг гаргаж өгч байсан зохиолч Свлад Гаршин удалгүй шатнаас унаж гинтлээ даалгүй өнгөрчээ. 3-р Александр хаан догшин Иван хүүгээ хөнөөсөн зургийг олонд үзүүлэхийг анх хориглож байжээ. Гэвч удалгүй хориг цуцлагдаж зөвхөн ирчүүд л үцхийг зөвшөрсөн байна. Орсын хаан зүгээр ч нэг ингэж болгоомжлоогүй ирээдүй баталсан юм. Энэ зураг дээрх цус насварч буй хүний харц маш хүчтэй энерги агуулдаг. Зурагаас гардаг дээрх хүч оюутан Блашовын сэтгцэд нөлөөснөөс тэр алдарт зургийг тасдаж хаяжээ. Мөн нэрт яруу найрагч Максимилиан Волошин болсон явдал зураачийг буруутгасан байдаг. Түүний үзснээр зураач түнд өөрийн төрөмгүй харгас хэрцгий занг шингээсэн гэдэг. Алдарт зураачдын авьяасаас болж тэдний ихнэр дурлалт бүсгүйчүүд завх нь их байдаг. Тэдний авьяас бэлэг тод томруун байх тусам хайртай эмэгтэйчүүд нь азгүй байдлаар амиа алддаг байна. Голландын нэрт зураач Хармис ван Рейн Рембрантад инэмсэглэж буй Саския, Саскиягийн хүрэг Флора зэрэг зургандаа ихнэр Саскиягаа дүрсэлсэн байдаг. Харамсалтай нь түүний ихнэр 30 настайдаа уушигны сүргээгээр нас орж 3 хүүхэд нь багтаа үд болжээ. Рембранттын 2 дахь ихнэр Стафельц ч бас түүний зургийн модель болж байсан бөгөөд залуудаа нас орсон байдаг. Орсын нэрт зураач Александр Шиловын хөргүүдийг хүмүүс маш ихээр сонирхож үздэг. Гэвч үзэгчд түүний охин Машагийн хөргийг харахаараа нуруугаар нь хүүт тач бөг мэдэрдэг гэж. Түүний охин Маша 16 настайдаа эдгэрэшгүй өвчнөр өд болсныг тэр бүр хүмүүс мэддэггүй.
Магадгүй эцэг нь түүнийг бүтээлүүдтэй олон удаа зорсноос болж тэр өгсөн хэмээн учир мэдэх хүмүүс ярьдаг. 1985 оноос ч өмнө 40 гаруй барилга нууцлаг байдлаар дараалан шатаж, эд хөгшил нь бараг бүгд устсан байхад ганцхан уйлж буух өвгөн химэх зураг л гэмтэлгүй шахам мүлдэд байсан гэдэг. Үүнээс хойш хүмүүс энэ уран зургийг уйлж буух хүүхдийн хараал гэцгийн цэрлэг болжээ. Домогт өгөөснээр тос зургийг бүтээсэн испан зураачийн өрөөнд төмөр гарч сүйтсэн бөгөөд удалгүй дээрхөө аваарт орч насварсан гэдэг. Энэ зургийг Англид нэлээд хэдэн мянган хувь хэвлэн тарааж байжээ. Гэсэн ч хүмүүсийн дунд одоо хүртэл уг зургийн хараал арилаагүй химэх яриа байдаг. Хулбар зурагнаас болж гал гарахгүй ч зургаа сайн ажиглах тоолонд, ялангуяа нүдрүүн эгцлэн ширтэх бүрт эзэндээ муугар нөлөлдөг гэдэг. Зарим хүн энэ хүүгийн сүнс зургаа даган хэсвчилдэг гэхинч бий. Ямартай ч уйлж буух хүүгийн зураг хүнд хизээч сайхан сэтгэл төрүүлэхгүй, харин уйтгар гуниг төрүүлж эвгүй байдлыг үүсгэдэг. Унгар зохиолч Рессо Сиресийн 1933 онд Ай үгийг нь бичсэн Gloomy Sunday буюу бүүтгэр нэм гарыг химэхдөө олны хүртэл болсон цагаасаа л эхлэн хүмүүсийг амиа хорлох алхам хийлгэж эхэлсэн гэх нь бий. Хамгийн анх дууг зохиосон зохиолчийн сүд бүсгүй дууг сонссныхоо дараа жижигхэн цаасан дээр Gloomy Sunday химэн бичээд амиа хорлсон байжээ. Үүнээс хойш дууг сонссныхоо дараа амиа хорлох явдал хүмүүсийн дунд дэлгэрсэн бөгөөд Унгар улсад уг дууг цацхыг бүр сонсхийг ч хоригласан байна. Учир нь дуу маш аимшигтай, цогрол гомдол харуулслыг өгүүлэх бөгөөд аяз нь яг л хүмүүст тийм аимшигтай, таагүй мэдрэмжийг төрүүлдэг болохыг сэтгэл судлаачид өгүүлжээ. Тиймээс сэтгэл готролд орсон эсвэл ямар нэгэн зүйлийг сэтгэлдээ тэн шаналж яваад, ил дууг сонссны дараа бүх зүйл нь тэр гомдол готрол нь туйлдах хурч өгөхөөс өөр замгүй болсон мэт санагдуулдаг байж болох юм гэж тайлбарлажээ. Сонирхолтой уг дууг зохиогч Рессо Серес дууныхаа тухайд би яг л үхэл донд байгаа мэт санагдаж байсан үедээ энэ дуугаа зохиосон юм. Тэр үед би хүнд гэмтсэн байсан. Тэгээд л бүх сэтгэл зүрхэндээ харуулсал гомдлоо энэ дуундаа багтаахыг хичээсэн. Тийм болохоор энэ дуу бусдад яг надад төрсэн юм шиг мэдрэмж төрүүлдэг байх хэмээн ярьж байжээ. Рессо Серес 1968 оны 1 нэм гарагт байшин дээрээсээ өсөрч амиа хорлсон байна. Мөн 1997 онд Билли Маккензи гихч энэ дуугдуулаад тэр даруйдаа аавынхаа гэрийн ойролцоо амиа хорлсон гэдэг. Бүүдгээр нэм гарагдуунаас болж 100 гаруй хүн амиа хорлсон гэх тоо байдаг.